За сайн байцгаана уу. Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За дөвшөөгийн подкаст бас нэг дотроо одоо бас нэг хоёр хэсэгтэй яваад байгаа ч юм шиг үгүй ч юм шиг те бас нэг юм ангитай болсон байгаа. За тэр нь учир нь юу вэ гэхээр би Америкийн нэгдсэн улсаас очроотойгоо за Австрал улсаас бас өөрийнхөө амьдаа дөвшөөтөг ингээд бид гур бас өмнө боловсрал гэдэг сэдвийн дагуу бас подкаст хийж үзсэн байгаа. А тэгтэл тэр маань бас хүмүүст бас нилээн сайн хүрээд та гурав ерөөсөө энүүгээрээ ингээд нэг дөвшөө подкастыг бас нэг арай нэг өөр хөвлбөр болгоод ингээд явуул яасан бэ гэдэг саналыг тавьсны үндсэн дээрээс одоо дахин нэг сэдвийг бид гурав сонгож аваад бас үргэлжлүүлээ энэхүү подкастаа гурвалсан подкастаа одоо үргэлжлүүлэхээр болоод байна. За тэгээ манай хоёр маань холбогдсон байна. За нэг нь өдрийн минь төргий нөгөөх нь оройн минь төргий. За өдөр оройн минь төргий. За баярлалаа. За тэгэхээр өмнөх бид гурвын подкастыг бас нилээн их усуу сонссон байна. За тэр нь юу вэ гэхээр за SoundCloud дээр орсон нь бол одоогийн байдлаар 7000 гарцсан байна. За тэгээд юун дээр болвол манай Positive Mongolia's page хуудсан дээр болвол одоо хамгийн их сонссон байна. Тэр нь юу вэ гэхээр 33900 тэгээд 359 share хийгдсэн байгаа юм байна. За тэгээ YouTube дээр бол бас 7000 хавцаа ингээд хүмүүст маш их хүрсэн байна. Тэгэхээр бас гуруулынгийн бас одоо ярьж байгаа өнцөгч гэдэг юм уу эсвэл авж байгаа энэ сэдвүүд маань бас хүмүүст бас нилээн бас таалагдаж ингээд цаашаа үргэлжлүүлээч гэсэн хүсэл тавьсны дагуу бас үргэлжлүүлэх хүсэлтэй та хоёрт маань бас тавьсан. Тэгээ та хоёр маань бас сайхан энэ усуудын маань бас хүссэн хүсэлтийг сайхан нь хүлээж аваад үргэлжлүүлэх болсонд маш их баяртай байна. За тэгээд энэ удаагийн сэдв бол бид гурав маш сонирхолтой сэдв барьж авлаа. Энэ юу вэ гэхээр шоу талт гэдэг сэдвийг барьж авлаа. Шоу тий? Одоо тэгэхээр Америкт байгаа залуучууд, Австрт байгаа залуучууд, Шведт байгаа залуучууд ер нь яг яаж шоуд гэдэг юм бэ? Ер нь яг шоуд нь гэдэг маань яг өнөөдөр яг стрессээ тайлах зөв хэрэглүүр мөн үү ч гэж ах шиг тий? Ингээд энэ талыг ингээд нэг гурван өөр орны өнцгөөс дээрэс нь тэгээ гурулаа Монгол улсууд Монголдх бас залуучуудтайгаа харьцуулсан ч гэдэг юм уу сонсож байгаа улсууд маань бас бидрээс илүү их харьцуулаад бодчих байх л да тий. Тэгэхээр бас энэ сэдвэр бас зайшгүй ярих нь зүв байхаа гэж бодоод бид гур бас ярилцаад энэ сэдвийг сонгож авсан байгаа. Учир юу вэ гэхээр одоо манай Монгол шиг их баярууд бол ингээл ар араасаа ингээл болдог. Тэгээ одоо ингээд сая цагаан сар болчлоо. Тэрний өмнө шинэ жил болсон. Одоо ингээд бидний Валентин болчлоо. Одоо бидний Мартин 8 үлээж гин, цэргийн баяр үлээж гин ингээд маш их баярууд хүлээж гин. Тэгтэл бид нар бас ингээд энэ дээр шоууда яваадах уу. Тэгээ 5 дахь өдрөө болгоо шоууд гих мэтлээ ингээд. Энэ бол бас ярихаас өөр аргагүй сэдв байх учраас энэ сэдвийг бас ярих гээд байгаа юм аа. За тэгээд төвшөө мэн бол Австрт бол суранга бас ажил хийдэг. За манай очроо маань бол бас Америкт бас ажил хийдэг байгаа. Гэхдээ очроо бол жинхэнэ Америкт одоо залуучууд яаж шоуд чинь яаж одоо те энэ арих дарсны хэрэглээг зохицуулж байгаа гэдгийг бол одоо биеэрээ мэдж байгаа хүний хувьд бас энэ удаагийн подкастыг очроо дээр бас нэлээд төвлөрүүлж ярих гэж одоо те. Тэг яг оргил цэг дээр нь ажиллаж байгаа. Тэг яг очроо дээр оргил цэг дээр гэж хэлээд байгаа юм хэр очроо маань тэнд очроо өөрөө танилцуулсан дээр хаа те. А сэдвээ юу яхас өмнө нөгөө коммент бүгдлэрээ нэг эхлээд ярьчих тэх үү? А тийм. За. Тэгэхээр бид гур бас ингээ гэж бодоод байна. Одоо өнгөрсөн подкастаараа бид гур болохоор боловсрал гэсэн сэдвийг авсан. Тэгээ боловсралтын талаар бас нэлээ ярилцаад хүмүүстэйгээ өөрсдөө сэтгэлдээ хуваалцаад хүмүүс маань бас бидэнтэй бас сэтгэлдээ хуваалцсан байгаа. Тэгэхээр за төвшөө Facebook дээр хүмүүс бас яг энэ сэдвийн дагуу бас доор нь ямар коммент өгсөн байна вэ? Тэр нэртэй нь бас хэлээд нэг хүмүүс бас танилцуулахгүй дээ. Чамд яг аль нь илүү их онцгой санагдсан бэ? За тэгье би сая харж аваад нэгийг сонгож авлаа. Тунга Дарек зүүн байна. Гэсэн нэртэй хүн за ингэж өгсөн байна. Манайхан гадны боловсролоос авах ч юм байгаа, авахгүй ч юм байгаа. Миний хувьд Америк боловсрал ихээсээ илүүтэйгээр Европын боловсрал илүү авах юмтай өгөөжтэй юм шиг санагддаг. Аа. Ер нь Америк боловсрал гэж юу байх вдэ? Маш удаан тайван явдаг. Нэг талаасаа хүүхдэд ээлтэй юм шиг боловч нэг ёсондоо дэлхийн төвчний боловсрал бол Америк лаб биш юм шиг ээ. Манайхан хамаагүй илүү боловсралтай хүүхдүүд бэлтгэдэг. Гол нь хэд өрсөлдүүлдэг гэдэг л яг үнэн. Энийгэ болж хэлдэг гэсэн мэн. Аа. За энэ тал дээр очроод юу гэж бодож чинь? Саний юу коммент тий? Тий.
Тэр өрсөлдүүлдэг гэдэг юм чинь ерөөсөө яг л манад хэлчихэж байгаа юм л та. Өрсөлдүүлдэг хүмүүсийг нөгөө хүүхдүүдийн хар багаас нь өрсөлдүүлээд Тийм. одоо нэг би гэсэн жоохон хуваа хичээсэн зангийг төлөвшүүлчихдэг тэр л байна л та. Тийм. Зөв зөв. За тэгвэл одоо юун дээр YouTube хуудсан дээр бас яг юу гэж үтсэн байна вэ? Манай очроо мэн яг онцолж авах коммент нь юу? Нэг JWD гэдэг нэг хүн бичсэн байна л да. Сайхан яриа байна. Санал нэг байна. Ер нь бүх тал дээр цэцэрлэг болон дунд сургуулийн багш нар хүүхдүүдэд төлөвшил чадах болгохтаа анхаардаг учраас заа хараг байдлыг илүү анхаарах хэрэгтэй болов уу гэж бодлоо. Харин их сургуулийн багш нар мэдлэг тал дээр илүү анхаарч нийгэм шинжлэх ухааны хөгжилтөд хөл нийлүүлэх тал дээр анхаарвал их зүгээр юм байгаа юм да. Гол нь баг дунд боловсролын шатны тухайн хүүхдийг өөрөөр хэлбэл сурлах боломжтой хувьхан болгон төлөвшүүлэхэд анхаармаар байгаа. Харамсалтай нь их сургуулийн багш нар агуулгатай бол заах арга барилаа илүү анхаарахаас аргагүй байдалд хүрч байгаа нь болов гэж бодогдож байна гэд. Айхтар байна. Бас айхтар ажигласан биш үү те? За тэгэхээр бас бидний яг ярьж байгаа сэдвээр бас сонсож байгаа хүмүүс та бүхэн бас өөрсдийнхөө яг бид гуравтаа бас аавал үзэл бодол нэгдэх албагүй. А гэхдээ та бас бид гурваас өөр газар байх юм бол бас яг тухайн орны нөхцөл байдлыг боддоор нь та бас комент хэлбэрээр бас бичиж бидэнтэй олон бас сонсдог улсуудтай бас хуваалцаарай гэдгийг бас уриалж хэлмээр байна. За одоо үндсэн сэдвүүр рүү оръё. Бид гурвын өнөөдрийн яриа. За тэрнээс өмнө би ахад нэг юм хэлж. За тэгье. Тэгье бас нэг юм хэл. За. Хоёрын юм дээр Facebook дээр харсан яг энэ Facebook дээр нэг олон комент бол байхгүй л байна л да. Тэгэд би дотроос нь харж байгаа л нэг нь авчлаа. Яг айхтар сонгож монгосонгүй. Аа тэгэд одоо энэ подкаст оронгууд хүмүүс арай илүү их өөрснийхөө санаа оноогч юм уу эсвэл өөр улсад тийм байдаг, ийм байдаг гэж сонирхуулсан юм бичих байх. Тэгхийн болов дараачихаараа тэрийгэ хургуулах гоё сонирхолтой болох байх тийм. Энийг бол зүгээр тэгж хэлмээр байна. Тэгэхээр тийм. Яг уу дараачи нөгөө нэг олон илүү их хүн комент бичих байх л та одоо энийг сонсноос хойш. Тэгхийн болов бидрээс өөр улсад байдаг сонир судан бидрийн мэдхгүй тийм юмнуудыг энэгээр дамжуулаад ингээд дараачийн подкастаараа ч юм уу залуучуудад хүргэх бас боломжтой байна гэж бодлоо. Зөв зөв. За. Миний болохоор энэ дээр бас нэг туул гэдэг нэг хүн юусан байхгүй. Эрүүл мэндийн салбарын талаар яриул зүгээр юм шүү. Эмчлэг үйлчилгээ, төлбөр даатгалын систем, эмчнэрийн боловсрол гэх мэт гээд. Аа. Бас нэг яриа нэстэй дүү. Дээрээс нь айгүй олон хүмүүс энэ дундуур нь яасан их реклам гараад ирсэн юм байна. Гадаад реклам гараад бах ингээд айгүй хүмүүс. Тийм ээ. Энэ бол цаанаасаа хүмүүс гаргасан. Тэрнээс ч төвшөө энэ юм. Тийм шүү дээ. Тийм. Энэ энэ бол YouTube канаас нь тэгж тавьж байгаа дандаа тэг хэрэггүй гадаад рекламууд байгаа тоггүй. Тэгэхээр бас энэ яг тэгж битсэн усуудад сандаа хэлэхэд хэрвээ танд YouTube дээр подкаст сонсоход реклам сонсоод хэцүү байгаад манай SoundCloud руу ороод ч гэдэм өсгөл Facebook дээр ч юм уу энэ ямар ч рекламгүйгээр сонсох тийм болцоо байгаа. Тий. Энэ рекламыг чинь би тавьдгүй шүү YouTube өөрөө цаанаасаа ингээд нөгөө боддог бодолтороо тавиад байгаа учраас гэхдээ би рекламыг бодд юм аа хүмүүс их сонсоод байгаа учраас нөхдүүдийн рекламыг ингээд жихэд идэгийм болов уу гэж би бодсон шүү дээ. А хандлт их байхаар тэгдэг баг тий. Өө тэр нөгөө нэг iPhone дээр үүдэг подкаст гэсэн юм дээр ч бас рекламгүй сонсд юм биш үү? Тий. Гэхдээ реклам би болохоор энэ сардаа бас 14 доллар төлдөг байхгүй YouTube. Аа за. Тэгэхээр реклам юуруусаа явдаг юм. Аа. Ямар ч сонс. Одоо ингээд нөгөө Монголынхаа хэдэн нэвтрүүлгийн үсгэрч үстэй бидтэй реклам бөмбөгдөн шүү дээ. Ямар даах юм хамаагүй юу ч юм уу. А энэ 14 доллар төлчихөөр болохоор. Өө тэр дээр яг нөгөө гол мөнгө олж байгаа юм нь болохоор тийм байдаг хөө. Тийм реклам байдаг байна. Тийм би одоо тэр олон реклам шиг төвшөөг тавьчихсан болов уу. За юу гэж тийм. Юу хийх гээд байна. Би одоо тэр олон компаниудтай гэрээ хийсэн тийм. Яг ч баймар том том компаниуд байгаа шүү. Тийм тийм нэг компаниуд. Тэ баналж байгаа юм байна даа гэж бодоод ирсэн. Бүү юм байна шүү те. Тэр чи YouTube л хийгээд байгаа юм шүү те. Тийм байна. YouTube-ийнхэнтэй л хэрэглэмээр юм байна. За за. За одоо үндсэн сэдв рүүгээ орё. Үндсэн сэдв нь байна. Өнөөдөр шоу талт байгаа. Тэгэхээр юу н одоо Австрийн залуучууд, Америкийн залуучууд, Шведийн залуучууд юу н яг яаж шоуд юм бэ гэдэг та бид гурвын ярианаас бас сонсч чадна гэсэн үг. За тэгэхээр бол Америкаас эхлэе гэсэн байгаа те. За. За би болохоор Америкийн нэгдсэн улсын Калифорниа мужийн Сан Франциско хотод амьдардаг.
Тэгээд энэ нөгөө энэ Сан Франциско орсон нь болохоор одоо Силикон Вайли гэдэг захүүрийн хөндий гэдэг энэ газрынхаа санхүүгийн төв нь байдаг. А тэрүүгээ дагаадч бас айгүй их залуучууд байдаг. Оо за. Тийм учраас Сан Франциско ер нь шоудын одоо тийм цөм болсон хот. Арай хагасааны орой морой бас ихэр бизи байдаг. Би болохоор өөрөө энд Uber гэдэг одоо энэ ховийн такси гэдэг. Тэгэхээр энэ шимдэнгөө л одоо энэ гэдэг чинь хайцаар яах вэ хүү гэдээ явчих шиг тий. Тэгвэл одоо ястаа жинхэнэ шоудлтын ертөнцийн гол цөмдөн л байгаа юм биш үү тий. Тий. Ер нь одоо тэгж хэлэхэд оорсон. Аа. Наачаа тэгээд очроо нөгөө шоудхад тэтгэх өдөр шоуддаг энэ төр гэсэн юм байна уу яг? Бага. За. Ер нь бол яг л манай Монголд бас нэг зүйл гэж штэ нөгөө 5 дахь өдөр гэдэг. Тэгээ улсад ажилладаг хүмүүс чи дөрөв дэх өдөр шоудаад байдаг шүү дээ. Аа за. Дөрөв дэх өдөр яагаад шоудаж юм гэхээр хэрвээ 5 дахь өдөр шоудаж юм бол хагасанд нь шартны шартаад бүтэцсэнд нэг гэр бүлтэйгээ байгаад буцаад нэгтгэж ажилдаа орно гэж үздэг юм шиг байгаа юм. Миний хэсэг найзтайсаа сонсчихсан байхгүй. Тэгээ яа гэсэн чи дөрөв дэх өдөр хэрвээ шоудах юм бол 5 дахь өдөр ажилд нь шартаад хагасан бүтэцсэнд нь бүтэ амраад нэгтгэх юм. Ажилтаа орно гэж үздэг гинэ. Аа, за за за. А тиймээ энэ тэрнтэй бас яг бас энэ ажилхан Америк дүр төдөг бас айгүй юу. Хүмүүс шоудна. Аа, за за. Тэгвэл шартаж гэртээ нэг өдөр хэвдэхгүй цалинтай шартачих юм биш тавдхад гэхээр. Тийм, арай тавдсан жоохон бараалттай юм байна. Тийм байна. Бодлоо. Дүр төдөр бол айгүй сайн. Дүр төдөр бол хүн болго орой ажилтдаг өхгүй нүү бүрийнхэн ч. Аа. Хүн сайн уучаас. Тав төдөр сайн, хагсаа өдөр сайн. Аа. За тэгээд шоудж байгаа залуучууд нь Юу нэг яаж юм манай монгол шиг одоо бас ингээл бүр тасартлаа ууж гинөө яг яаж явж гин. Тэгээ би бас яг энэ дээр ингэж ярихад нийт би одоо энэ Сан Франциско хотод ирээд 2 жил амьдарсан. 2 жил өмнөх үеийг ажиллаж хийж байгаа байхгүй. За. Аа. Тэгээд би нийтдээ нэг 100,000 хүн зөөсөн байна. Яг миний аппликейшн дээр гарч ирсэн. Аа за. 100,000 хүн зөөсөн. За тэрний хэмжээ нэг 2-3,000 л байна уу да нэг орой хэлчихэл зөөсөн байдаг байхгүй. Одоо ингээд нэг сайхан хэдэн сарын өмнө лээ надад та ингээд 2,000 хүн оройгоор зөөсөн одоо Night King те King Night боллоо гэдэг хэлсэн байхгүй. Орой их ажилласан. Оо за. Тэгэхээр за юу гэдэг за нэг дундчлаад нэг 2,000 хүн зөөлөө шинэ орой шоу тавсны дараа зөөлөө гэж бодож юусе 2 хүн миний машин дээр бүүлсэн байдаг байхгүй. Хөө 2 жилийн хугацаа. 2000 хүн дотроос 2000 2 хүн тий Тэгээ ерөөс энд ингээд нэг тасгаад унтсан ч юм уу эсвэл ингээд бөөлжөөд байж байгаа хүн ерөөс харагддгүй. Тэгэхээр ерөөсө яг манай монголчуудтай ажиллах шоуд нь тийм архетипийг нь авсан хол гэдэг юм хэрэглээг хэцүүлдэг гэж бодож. Тийм тэрнээс ш бүр ингээд ухаанаа алцлаа хуугаа тий ингээд бүр нэг тэлтгүү зүгээр ингээд насгах хол гэдэг зүйлийг тэгэх юм өөрөө төвшинг мэддэж уудаг. Аа. Тим шиг санагдсан шүү дээ. Ер нь бол тасарсан Америктээ ер нь би бол таарч байгаа. Аа, эдгэрч санаа муутай тасрахгүй. Санаа муутай дээр би зүгээр өөрөө хил хэмжээг мэдчихэж байгаа байхгүй тий. За ингэ болсоо одоо маргааш ажилтай. Аа. Одоо ингэ болоо гэж нэг тим үзнэс хэрэгэлт юм байна гэж бодсон. Аа. За тийм одоо за бөөлцө тохиолдол яадаг юм. Чи машины өөрөө цэвэрлэх үү эсвэл бас нэг төлбөр мөлбөр дахин нэмж төлөх үү яадаг юм ер нь? Төлбөр болохоор Uber-с өгдөг байхгүй юу? Аа. Uber болохоор өөртөө А цэвэрлэгээнийх нь мөнгөийг үү? Тийм, цаана айгуу том даатгалын компанитай. Аа. Тэнгүүтлээ тэр хүн бөөлччих юм бол бид тэр зургийг авч өгөөд Uber руу явуулдаг. Uber надад $150 өгдөг байхгүй юу цэвэрлэгээний. Аа. Гэхдээ Uber цаанаасаа бас нөгөө даатгалын мөнгөөс авдаг. Гэхдээ тэр даатгалын мөнгө нь эргүүлээд нөгөө бөөлцөө хүнээс авдаг гинэ. Аа. Гэхдээ шууд 150-аар нь авахгүй. Одоо юу гэдгийг дараа нахиа Uber хэрэглэн шүү дээ. Uber хэрэглэх юм бол $2 нэмдэг ч юм уу, $4 нэмдэг ч юм уу ингээ. Аа, бага бага. Багаар авсаар нэг жилийн дотор тэр нөө бөөлснийг $150 авчихт юм. Тэгэхгүй шууд $150 өрөө чүний машин бөөлчлөө гэх юм бол дараа нөгөө чи Uber хэрэглэхээ болчих шүү. Тэгэн аа байли байли. Унаа ч гоё юм байна те. Амар гоё бүр ингээ. Бүр системтэй болцсон юм шүү тий. Нэг бөөлччих юм бол тэгэл баян Uber-тэй явмаар юм шүү. Ного бүлцэнд 2-2-оор нь юмаа дуусан байх. Заримдаа бичих нь бас илэг авна шүү дээ. Нилээ согц хүм орж ирвэл нөгөө бөөжлөг фарма тавих гэж үлээ. Аха. Аха. Манай монголч нэг дэгдэг гэж ярьдаг байсан. Яг өөртөө нөгөө энд ирээд
одоо такси жолоо хийгээд үзсэн. Нэр нь болмоор ч ерөөсөө сайн ихээр. 150 доллар айгүй амархан ороод ирэх юм чинь төгсч. Аа. Тэгэхээр бүлжигчлэг юм билүү гэж одоо фармараа тавихгүй гэсэн үг нэ. Аа. Түү түү. Тэгээд ер нь ихдэр нь тийм үнэтэй таарахгүй дээ. Ер нь бол тийх байх л та тий. Амар тогтцсон гэдэг манарсан юм тэр бол ер нь бол таарах. Аа. Зөв зөв. За тэгээд одоо тэр ууж байгаа ууж идчихэж байгаа залуучууд маач гэдэг юм уу? Тэд нар ер нь тэгэл ер нь тэгээд яг яаж шоуж чинь бас нэг зодон зохионч гэдэг юм уу? Тим хэрэлдэж маргалдах тиймэрхүү юм уу? Ер нь гарах юм уу? Би одоо бас нэг гоё юм ажилласан багхгүй юу? За. Одоо эн чинь ингээд Сан Франциско хот гэдэг нэг хот байгаа даа. Энийгээ дагаад ингээд айгүй болом жижиг хотууд байгаа даа шүү дээ. Аа. Тэгээд тэнд байгаа тэр жижиг хотод одоо олон жижиг хотод амьдарч байгаа залуучууд бүгдээрээ Сан Франциско хотод шоудж байгаа байхгүй юу? Найзууд. Тэнгүүд л миний ажилласан юм ерөөс бүгдээр буудлаа авч шоудж байгаа. Оо за. Тэр манайх олоор ингээд буудлаа авна гэхэл жоохон буруу сүг рүү оруулчих гал тэр. Аа. Ингээд нэг жоохон юу байгаад эдгэрд болохоор ерөөс тийм байхгүй. Бүр одоо за 3 сарын дараа нэг өдөр төлөвлөд нэмийнхээ төрсөн өдөр гэвэл ихт нөгөө буудлаа захиалчихдаг тэр. Аа. Яа тэгж байгаа тухтаах уух юм байна тий. Тий. Тий нэг гэртээ сохтой болохгүй. Одоо ингэж үгээр цаац нээж явахгүй бүгдээрээ сайхан буудалтаа ууж ууж агаал гарч сайхан шоудал буцаж орж ирдэг нэг тийм их сонирхол байгаад байгаа шиг байна. Би ингээд заримдаа ингээд авахаар буудал руу хөрвүүлж хэр би асуудаг. Та нар хаанаас ирсэн өөр хотоос ирсэн хөрвүүгүй үгүй манайх энэ хажуухан дээр 6 майлын зай. Тэгээ та нар яагаад энэ буудалд авсан гэхээр ерөөсөө одоо нөгөө багасаа одоо гэх юм уу? Аа. Тэгээд ингэ заншдаг тий. Аа. Одоо нөгөө сохт байхдаа хүүхдүүдтэй сохтойгоо үзүүлэхгүй ч гэх юм уу одоо яа. Бас тийм юм байгаад идэв юм шиг. Тэгээд ерөөсөө буудлаа хэдэн залуучууд ууж идээд тэгээд маргааш нь гэр гэрлүүгээ яваад өгсөн. Тийм бас нэг сонир юу байгаад байгаа юм. Оо наадах чи харин айгүй зөв юм тий. Хүүхдүүдтэй ууж идж байгаа аав нь одоо юу гэдэг ээж нь ч гэдэг юм тийм үү хөөхдөө бөөнөрө гадуур дотор тэгээ сохтуу яваад авахгүй биш үү тийм юм би өрөөндөө л хідүүлээ уучаал маргааш нь зимбигээр гараа авчих юм шүү тийм би ер нь тэгээ соёлтой орны ер нь юу нүртэл ууж шоудах нүртэл соёлчих юм тийм зээ бас сони юм бэ аль аль талаас зүгээр л юм байна. Аюулгүй байдлыг аюулгүй байдлаа бодсон ч гэсэн тийм юм байна. Тий. Өрөөнд дотроо нэг хідэн найз уугаа сууж яхад явах үед идэх чинь тэгэл тэндээ уугаал унах нь унаал тэгэл маргааш болох байлгүй. Тий шүү дээ тий. Тий. Гэтэ нөгөө айгүй олон сарын өмнөөс төлөвлөлттэй гэж өөх нөгөө буудал чинь бас айгүй муухан үнэтэй шүү дээ цагаа. Аха. Бас юм бол тэг 4 5 нөгөө идэх чинь бүр өмнөөс нь дандаа ерөөс нь өмнөөс нь төлөвлөлөөд байгаа байхгүй. Дээрээс нь одоо нөгөө амьд үрчмийн фестивалууд болдог тий. Аха. Ааа 3-4 өдрөөр ингэж болдог. Тэрийг хүртэл бүр жилийн өмнөөс билээдэн захиалаад жилийн өмнөөс буудлыг аваад тэгж айхтар бүр ингэж хөдөлгөөн мэдв шоуддаг. Тэгээд 3-4 өдөр шоуддаг юм чинь. Ооо. Тэг бүр тэндээ нөө хоноглон гэж юун. Тэгээ айгүй холоос ирнэ. Одоо энэ Лос Анжелес гэдэг хот чинь үсэр топ том өөрөө хүчмийн фестивал чинь бүгд болсон шүү дээ. Ааа. Ооо. Энэ олон улсын зүгээр айгүй хүмүүс ирнэ. Мм. Бас их ойш аваад таа. Би бол ихтэй тийм хүмүүс бол идэлтэн ерөөс орж ирсэн юм. Аа. Явахдаа юм их хэцэг нэг орноо гэж ярьж их л гоё гэдэг байхгүй юм. Аа. Арай өөр. Хада олон залуучууд төглөрсөн газар гоё байгаа хэл та. Тэгээд хөгжүүлж хамгийн гоё бол тээ. Тийм зотон зохион гэж байхгүй тийм. Энэ алкохолны буруу хэрэглээ гэж байхгүй. За ганц айдаг зүйл бол яг хөө нөгөө хар тамхи гэдэг зүйл байна. Тэрнээс үүдэлтэй. Тэрнээс ш нөгөө зодон цохион хулгай дээр юм оо юу гэдэг юм тиймэрхүү юм байхгүй. Аа. Хуйлын их чанга юм шиг байга. Одоо зодон цохион их юм бол бас дараа нь бас өөрөө ч мэддэг юм шиг байна. За ашиг шиг одоо. Аа. Тийм ингэж юу яачихаа. Би тэг ингэж бодоод идэв штэ. Ийм улсууд эдгээр нөгөө нэг хариуцлагын систем айхтар байдаг болохоор хүний нэрийг мэдчих юм бол бултах газаргүй болчихно л тоо. Байхгүй. Тий. Тэгээд нөгөө нэг мөнгөний авна дор ажил. Тэгээд баг хэмжээгээр авахгүй сарын цалингаар нь торгоч хорчон тэгээд хэцүүд нь шүү дүн. Тий, харин. Тэгэхээр бид нар тийм хариуцлагын нөгөө хариуцлага одоо хүлээлгдэг систем гэдэг юм уу тогтолцоо нэг сайн байдаг болохоор бид нар тэрийг их мэдэж ухамсарладаг байх л да мөнгө алдахгүй гэж. Одоо тэгэл энэ чи яг үндэ бол баг мөнгөний шахуул нийгэм байж шүү дээ. Бүх юм нь мөнгөтэй холбоотой тий. Тий. Хүнийг нөгөө нэг заавал барьж хорно гэхээсээ илүү
мөнгөний аваад мөнгөөр нь шийтгэх чинь тэг төрөвчтэй нэрчдэг. Тэг амьдралтай ингээд яг холбогдоод явчихаар бас хүн болгоо өөрснөө хариуцлагатай байх ёстой гэдэг юм багаас нь суучдаг баг л да. Би бас тэгдэм болов уу гэж хараад байдаг шин. Зүг зүг. Тэгэд энэ нэг бас нэг ийм байна л да. Одоо энэ гадны энэ юунуучийн шоуж байгаа энэ залуучууд юу дээ ингээ харахаар чи нэг стрессээ тайлах те. Тэг найз нөхдөгөө уулзах те. Энэ стрессээ тайлах гол хэрэглүүр гэж бас ойлгоод байна л да те. Яг энэ тал дээр бас их бодож явдггүй Америкийн залуучууд юу нэ энэ шоудах гэдэг юм те. Одоо яг энэ одоо нөгөө цахиурийн хөндлөгдөж байгаа тэр гадарчил ерөөсө бүгд нэг оюуны ажил хийгээд байгаа шүү дээ. Ерөөсөл ингээл баян бодож идэг, баян ингээл айгүй тийм оюуны ажил хийдэг. Тэгээд ерөөсө тэр тахны тахаа унтраах гэж л ерөөсө тэ найз нөхдөгөө өөр юм болох гэж те. Тэгээд сайхан хөвчөнд сонсоод хөвчлөх юм уу эсвэл одоо найз нөхдөгөө гоё юм яриад дуулж хөөрдөх юм уу яг тиймэрхүү юм харагдаад байна шүү. Одоо Сан Франциско болохоор яг нөгөө тэр цахиур хөндийнхөө санхүүгийн түүн учраас бүгд нөгөө нэгтлэн бэрэгчлээ. Айгүй залууч юм гэсэн. Бүгд нөгөө энэ тахмынхаа тахиал унтрайл гэж өөр юм бодъё гэж одоо яг манай Монголтай адилхан яадаг багчаа. Өндөрөд тайлбар зовдаг багчаа. За тэгвэл одоо Америкт байгаа тэр тусмаа Сан Францискод байгаа залуучууд бол ингээд шоуддаг юм байна. За тэгвэл одоо Америкт байгаа нөгөө манай Монгол ахын дүүс маань юу яаж шоуддаж стрессээ тайлж байна. Маа ахын манай Монгол манай монголчууд бас яах вэ шоуддаггүй. За. Энэ бол дэлхийн ажилчдээ манай тав өдрөө алдахгүй. Дөрөв дэх өдрөө алдахгүй, хагас өдрөө алдахгүй. Хэрвээ бид нэг шоуд бол нэг хоёр дахь баяр дахь нь бүтсэн нэг муу өдөр л гарна шүү дээ. Яг ингэж ярьдаг байхгүй. За ингээд 5 өдөр ажиллана. 5 өдөр бүтээн ажиллах юм бол цаа нэг 500 доллар олно. А 5 өдрөө ажиллахгүй бүгдээр шоуд их юм бол нэг 100 гаруй доллар өрнө. Тэгэхээр чи би ерөөсөөр 5 өдөр 600 гаруй доллар өртчихж байгаа юм байна гэж боддог байхгүй. Бас айхтар. Тэгээ ерөөсөө за ерөөсөөр 5 өдөр гарахаа үгүй харсан гарахаа үгүй. Тэгэнд нөө яг ажил тийм болохоор те өөрийнх нь хийж байгаа ажил тийм болохоор тэгээ. Тэгэхээр бид нар чинь яг тэ бас нэг баас аванд оронлоо нэгж ах стрессээ тайлна. Тэгээд караоке их орно. Энд солонгос караоке их байдаг. Оо за. Манай Монгол караоке бас байгаа. Тэгээд тэр караокегаар их орно. Тэгээд нэг нэг нэгдээ очиж хүзүр тоглосно. Тэгээд бас яг Монголоо бодвол баас аванд бол ер нь орохгүй. Манай чинь Монголд байвал би сая 100 очсон. 100 болжтой сайхан шоу орж байгаа л ихсэн шүү дээ. Энд бол ер нь орохгүй шүү. Тийм байна тийм. А тэгвэл ер нь Америкт байгаа монголчууд маань ер нь болоод яг ид шоуддаг өдрүүдээр бол жиг ажилтаал байдаг юм биш үү? Яг ихтэй ажил. Хүмүүсээ бидэг байхгүй. Тав өдөр нөгөө монголч манайхан чи киного авчирна. Эсвэл нөгөө хамтлагуд ирнэ тий. Тэгээ бүгд нөгөө монгол шиг болоод тав өдөр тав тагсаа гэдэг. Тэгсэн чи эсвэлгээр яг нөгөө тав тагсаа чи ид мөнгө олдог үеэр нь байгаад байдаг. Уберийнх юм биз дээ тий. Тий. Одоо эн чи баг манай монгол залуучуудын баг 80% нь убер гэж. Оо за за тгүүл арахгүй юм байна уу. Тэгэхээр чи яг нөгөө харин хамтлаг юм чи тав хагасаанд ирэхээр үдэж чаддаг байхгүй юм. Тийм. Тийм бодлоо. Тэгээ одоо ер нь тэр юу нэг хамтлагийн тандаа тэлчмээр юм шүү. Одоо тийшээ очих гэж хүмүүс болвол тийм. Ер нь бол хоёр дахь өдөр нэгд хоёр дахьыг л ариулаараа гэдэг. Тийм. Тийм. Мэдээ давмаар юм байна тийм. Хамтлагийн хэрэг нь тийм. Мм. Ялангуяа Сан Францискод л. Аха. Тэгээ бусад хотуудад бол энэ чинь Uber нэг айхтар биш болохоор өөрөөр ажил хийдэг учраас тав тасцааны хоорон бол болчиход байна. Сан Францискод болохоор сан Uberч болохоор хэцүү байна. Тийм байна. Тийм юм байна. Тийм юм байна. Аха. Зя зя зя. А сонирхолтой сонирд юм байна те. Мэдхгүй юм уу мэдээ. Тийм юм байна. Энд чинь болохоор юу яд штэ. Би одоо Австрийн Венес ярьж байна. Аха. Тавд хагасанд шоуны өдөр байдгийн юм шиг байгаа юм. Миний ажиглаж байгаа шүү дээ. Амар гой дээрээ тавьсан залуучууд явж идэгэн. Тэгээд одоо миний анх ирээд амар гайхаж исэн юм өвөлбөр амар тасмас орсон байгаа шүү дээ. Тэгэхэд тавдах мавдахад ингээд шилэн төрхөө мөрхөд явж идэм дүбл мөвлтэй. Би ингээд гадаа хөлдөж өгөх гээд явж байгаа чинь нөгөө шоуж байгаа охтууд шилэн төрхөө дүбл амар гой дээрээ тавьсан. Тэгэл тэр одоо нөгөө гоё л харагдчихвэл
Үгүй яаж ивэл циститсэн ч яах үлээ нэг тийм өгөөд юм биш. Тэр мэрин шиг тэгэл тэгж мэгж яв. Тийм юм ийм харж би гайхаж ийла. А хоёрдугаар би эдрийг анх би бодохдоо л ингээл канон дээр хардаг шүү дээ. Европчууд гэхэл нэг юм вино тавьчаал нөгөөдхийгоо шимж уугаал тэ нэг юм одоо ирхэмсэг гэдэг юм уу юу гэдэг нэг тийм тэгдэм үс эдгэр ч бас найгуу уудаг юм биш. Аха. Би юусо тэгдэг гэж боддог. Айгуу соёлтой байдсан боловч би нөгөө нэг ресторан ажилт хоолны газар ажиллаж байсан. За. Манай тэр ч бас нэлээд том газар байсан, үгүй юу? Австрал газар. Аа, тэгээд ирж их шоудна. Тав дахь мавдахд нөгөө залуучууд ирээд. Тэр чинь нөгөө бүжгийн талбай мал байхгүй. Зүгээр л одоо пи үнсэн шүү дээ. Пи одоо нөгөө нэг юунууд аа цэвэр архнууд, пивнууд. Тэгээд эдгэр ч амар байна. Тэгээд энэ би тэг нэг л имийг л хараад байгаа. Эдгэр уухад их хүчээр байд юм байна. А шин бид нар бол би юм найзуудхаа ухаараа бид нар хурдуу уудаг юм байна. Ингээл нөгөө нэг тав уу солиж байгаа л ингээ те нэг пив одоо за нэг ойролцоогоор нэг пив уулаа гэж энд хүмүүс юу нэг ихвчлэн пив их уудаг юм шиг. Эдний пивнаас их гоё амттай те. Тийм болохоор а тэгэхээр нэг пивийг нэг 10 минутанд дууж ийн үе яаж ийн одоо тэр маягийн би бас яг нарийн мэдхгүй зүгээр юу нэг багцаалж ярахад тэгэхэд эдгэр бол нэг пивийг 20 30 минутанд дууж ийн үе. Тэгэхээр хүний би энэ тэгэл ер нь хар ухаанаар бодохоор тэр их гоё шингээд идэх гэж магадгүй. Гэл айж ухна тий. Тэгээ нөгөө нэг уухта болно биш гэхдээ сайн уун л та. Тэгтээ нөгөө нэг хүнтэй ингээд юм ярина. Тэгээд нөгөө юм ярихад нөгөө нэг уун гэдэг чинь хүнийг их гоё ингээд халааж өгөөд тэгэл их ийм хөвгөлтэй байлгах одоо тийм юу болчихж байгаа юм. Нэг тийм түлхэц өгч байгаа юм л болчихж байгаа шүү дээ. А тэгэхгүй одоо бид нар уухаараа нөгөө нэг уухтай гол анхаарлаа хаяа тэгээд хутан сохчод идэв гэж магадгүй гэж би бас бодоод байгаа байхгүй юу. Эдгэр чинь болохоор юмаач ярина, уудгаач уувна. Тэгэл амар их арх хуугаал, амар их хэдэн литр пи уучаал. Тэгэл яг тарахаар цимбэгэл бүгдээрээ салаал яваадгүн. А мэдээж хүн юм чинь сохтон л тоо тэгээд нэг жоохон говьд авил тэгсэн мөрлөөс өөрсдөө ингэж явчихж байгаа шь. Гэр гэр лугаа салаал такси дуудахын такси дуудаал. А бас нэг юм байна. Би нэг ирчээд ангийнхантайгаа нөгөө нэг танилцсан байрнад гээд манай их сургуулийн ангийнх уугаа тэр чинь их хөвчл ихэнх нь австрчууд герман хүмүүс байсан юм. Тэгээд уудаг байхгүй юу. Тэгээд би нэг жоон хоожигдоод очисон чинь цагаан би ноо гэж байна ихэнх нь. Тэгээд нэг ийм шилэн нөгөө ус идэг нэг ийм шилэн юм байдаг шүү дээ. Тэрнтэй захиалт тийм захиалтсан нөгөө нэг австри яг нөгөө нэг ийм а олон жил болсон тийм үндэсний ресторан гэх юм уу тийм юм дотор. За тэгээд би яг хад олон шиг дагаал тэгээд нөгөөтгөөс нь угаал ойр зур нөгөө хүмүүстэй танилцаал тэгээд нэг хоёр цаг суусан уу. Тэгээд тэгсэн чинь манай ангийн нэг герман залуу айгуу тийм сэтгэл хөдлөнтэй ч юм уу эсвэл бол тэр онгроод их ууцсан уу. Манай хүн нилээ болсон байна. Нилээ говьч мовайл нөгөө нэг хэл аман түүхтэйг болоод гарсан чинь тэгээ бүгдээрээ цуг гарч байгаа байхгүй бид нэр. Тэгээ гарсан чинь нөгөө хэд нь бүгдээрээ цимбигээл ингэж байж байгаа л заа заа явцгаа явцгаа гээл нөгөө охтууд хүүхдүүд нь бүгдээрээ нийлээл би ийш явна би ийш явна гэсэн чинь нөгөө мө германтай чи явах байтгүй ээ. Тэрний чиглэлд. Тэгээ би ч ороод нөгөө нэг нэг хууз муугаагүй ганц хоёр стакан вино уусан уу ясан тэгээл өрөнг хундах гэдэг лүү. Тэгэхэд би ч бас гайгүй байсан. Тэгээд би ч нөгөө нэг германыг харсан чинь хаяад явж болтгоо санагтаад. Монгол цанг. Тэгээд би нөгөө герман тийм герман чинь нөгөө говь тайвал тийшээ явж байна. Нөгөө аппарат маппарат барьцаан тийч бас ядчих чинь. Оо хаяа. Тэгэхээр нь би амхандаа бодохгүй за ингэж нөгөө аппарата хайчихгүй барьчихгүй гээд. Тэнгуута говь тайвал би эхлээд бас чимээгүй хараалгаа байхгүй. За энийг ингэж гээд нэгэн такси суулгаад өгчих байх таа гээд. За тэгсэн чинь байхгүй яг үүдэн дээр нь бүгд дөрг тараа явсан чинь нөгөө герман жоохон амтлаар алхах чинь аа тийш ээ. Тэгэхээр би нөгөө цуг явах гэсэн хүмүүсээсээ салаад явчихгүй да. За би ийш явлаа гэд. Тэгсэн чинь нөгөө жоо аа за за гэд тоогчгүй тэгээд явчихгүй нөгөө герман дээр би очихгүй. Очих чи зүгээр үг гэдгсэн чинь зүгээр чи яах гэсэн гинэ намайг. Тэгэхээр би гоо чи жоохон зогтчихсан байна шүү дээ. Би чамаа гээшээ юу гэрлүүч өргөөд өгье. Гэр чи ойрх юм уу? Нөгөө үед чи бүгдээрээ явцсан энэ төр гэж би бас тэрэнд хов илж байгаа. Одоо ингэ чамаг сохтцоод ах чи баг хаяа явчлаа гэд.
За одоо би ингээ санаа зов чамаа ингээ таксинд ядахтай суулгаж үгүй эсвэл гэрч явах бол хүргээд үгүй. Чи аппарат маппарат айчихгүй үүдээ гэд. Тэгсэн чинь нөгөө чи над руу гайхаа тэгэд онж. Тэгээд тэд нар явахгүй яах юм гээд надаас суугаад. Тэгээ яг тэр үедээ бол миний уурч хүрэх шиг тий. Тэгэл яавал яач нэг тэгсэн чи тэгэд онж. Тэд нар явахгүй юм чи ч гэсэн гэрлүүгөө хайр. Би угаасаа өөрөө гэрлүүгөө харьчихна гээд. Тэгээ би тэндээс нэг юм ойлгосон байхгүй юу? Өөрөө л өөрийгөө авч явах хэрэгтэй. Өөрөө өөртөө тааруулж явах хэрэгтэй. Аа хэрвээ чи сохтлоо уусан бол чиний л асуудал. Аа тэгвэл найз нөхдүүд бол бас авч явдаг байх л та. Тэгжээ би яг тэрнтэй адилхан жишээ ресторанд ажиллаж байхдаа харсан байхгүй юу? Баахан залуучууд гучаад нэг нь амар сохтоод үлдсэн. Тэр бүр гуйваад унаад байсан байхгүй газар. Тэгээ бид нар ч нөгөө нэг рестораны зөөгчд болохоор нөгөө чинь гаргаад таныг таксинд суулгаж өгье байрийгээд. Тэгээ тэгсэн чинь нөгөө залууч тэгсэн байхгүй юу? Гэхдээ чи намайг зүгээр орхич би өөрөө такси руу явах чинь гэе явах чадахгүй бас гэж. Тэгээл нэг гур алхаад унаад боржуур дээр нэг суудх юм нөгөө чи. Тэгээл хүн тэгээд гарч айдчихсан чи хаяал хараад босчихсон чи. Тэгээ таксигийн дуудсан таксийн цаана хашааны цаана ирцэн. Тэгээ би тэндээс тиймийг л ойлгосон. Эднэр нэг тийм л ухамсартай байдаг юм байна. Өөртөө тааруулж уух хэвчээ. Тэгээд ууж идсэн бол одоо пянга даана гэдэг юм уу? Тийм би. Тэрийг өөрөө дааж авах хэрэгтэй гэсэн. Би одоо тийм л юм л харж авсан. Тэ. Зөв зөв. Наадах чи бас яг л зөв л юм хэлээд байна л та. Тэгээд бас энийг сонсож байгаа усуд маань бас бид гурвын энэ сонгож авсан сэдвийг бас зөвөр бодож сонсоороо гэдгийг бас хэлмээр байна. Яагаад вэ гэхээр гадны нутагт байгаа бид нар чи бас л адилхан залуучууд бас тий мэдээ залуучууд бас ингээл хаяада стрессээ тайлаад найз нөхдөгөө орж гарах тийм юм байна. Тэгээ эдний тухайн орондоо амьдарч байгаа залуучуудыг харахаар чинь ингээд яг л одоо тий Монголд байдаг залуучууд бид нартэй л адилхан шоуд гин болов гэж бодоод байж итл шал өөрөөр одоо тий стрессээ тайлж шал өөрөөр тэр алкохолтой харьцаж байгаа харьцааг нь арахаар ингээд бид нар төртл аягүй сурах юм байгаадаг ажиглаж хартдаг байхгүй. Тэгээ сая тэрний маш тодорхой жишээг сая ингээд төвшөө маань хэллээ. Тэгээд очроо маань бас Америкийн залуучууд хэлж дээ. Шивэд бас мөн ялгаагүй. Яг л ингээд өөрөө өөртсөйгөө даана. А тэгээд би бас яг хиттэй төвшөөдөө бас гайхсан юм аа хэлэхэд одоо жишээ нь би бас тэгж их ороогүй л дээ. Тэгтээ ингээд бас нэг хаяа ингээд бас нэг найз нөхдтэйгөө ингээд баар маарн тэ ингээд нэг хаяа нэг тим паб мабд ингээд суухаар нөгөө нэг юуны одоо нэг ижил хүүстнөө гэдэг юм уу да. Тэ Итэр ингээд маш төлөвтэй. А тэгээд би бинтэйгээ харьцдаг. А тэгээд тэнд ууж идсэн ингээд юу яаж байгаа итэр нь ингээд нөгөө тэрийг ингээд хүлэн зөвшөөрсөн орон гэдэг нь бүр тэр юмн дээр хүртэл ингээд айгүй тийм чөлөөтэй харагдчих байгаа байхгүй. А хэрвээ би бас нэг тийм сонсож байсан байхгүй. Манай Монголд бас ингээд те ижил хүүстэн тийм хүн бааранд ороод тэр чинь хүний эрхэл юм чинь бас ууж идэхгээ орсон чинь тэнд баахан залуучуудад зодулсан ингээд те. Тэрийг сонсож байсан байхгүй. Тэгээд би ингээд нэг доор ингээд нэг ингээд тэгээд хоёр залуу тэнд дүнсэлч юм уус ингэж яхад болоод доог тоож байгаа юм байхгүй. Тэрийг ингээд хүлэн зөвшөөрөөд ингэж байгаа надад ингээд анх харахад айгүй сонио харагдчихсан байхгүй. Тэгээд би ч нэрээ хаана байгаа юулээ? Юу вэ гэж бодоод тэгтээ болоод би бас ингээд эргээгээд ингээд тэрийг дараах нь уншчаад би ингээд гайхчихсан байхгүй. Яагаад тэр хүнийг бид нар ингээд зодох ёстой юм бэ? Тэг яа гар хүрсэн юм болоо? Тэр хүмүүс яг л одоо тэр миний яг нүдэн дээр харсан шиг тэр Монголд байгаа залуу бас нэг залуутай жорлон дэлгүүр үнсэлтсэн гэж байгаа байхгүй. Тэгтэл тэр жорлондоо зодуулсан гэж би уншиж ирсэн байхгүй. Тэг бид нар бас яагаад тэрийг ингэж яах ёстой юм? Бидний бас л нөгөө нэг архны тэгтээ тэр нөгөө зодсон залуучууд нь дандаа согтуу хийсэн гэдэг юугаар хэрэг мэрэгний ингээд явсан гэж байгаа байхгүй. Тэгтэл энд ингээд согтуу уусууд байгаа юм л та. Тэгтэл эднийхэн чинь ер нь Европын гадныхан чинь ингээ гадна талтай ингээд үнцэрхэг үзэлгүй гэдэг мөртлөө бас тэгж яхад амар үнцэрхэг үзэлтэй усууд шүү дээ. Тэр тус маань Аазууд энэ харууд эдэр чи их муха дургуу те ингээд нэг цаагуур ингээд тэр тийм мөртлөө энэ ижил хөөснүүд энэ усууд ингээ хүлэн зөвшөөрч хажуудаа нийгэмд оруулах чадсан надад бас айгүй зүг гайхалтай санагдсан байхгүй. Чи ингээд хүн чи уучхаар ингээд нэг төрлөг арын шин ингээд те цаана үдэг юм чи ингээд сэтэрч гардсан штэ. Тэгтэл идэр тэрийг өөртөө барьж чадаа. Тэрэн дээр өөртөл ингээд хүлийн зөвшөөрсөн байгаа л надад айгуу тийм олзуурах штэ санагцсан.
Тийм хамгийн яг энэ яриан дээр ойлгоход хамгийн чухал зүйлсэл чиний эрх чөлөө бусдын эрх чөлөөгөөр хязгаарлагдана гэдэг үг л байгаад байгаа байхгүй тийм. Энэ чинь ижил хүснэгч гэсэн юм чинь бас хүн шүү дээ, эрх чөлөөтэй хүн шүү дээ. Тийм хүний эрх чөлөө хадна гэдэг чинь ерөөсөө болохгүй юм болчиход байгаа. Олон Сан Франциско одны цэнхэрлэгийн гудамж гэдэг энэ айгүй алдартай. Юу ч айл туршлын хамгийн том өрөөнд байхгүй юм. Тэгээд ерөөсөө айгүй урт тийм цэнхэрлэгийн гудам гэдэг өөрсдийнхөө мөр туг алпаг ингээд үлгэцсэн бүр. Тэгээд одоо тэнд бас оройчин гоо шоу болно. Тэгэхэд бол бүгдээрээ л ажиллах юм. Хүмүүс шүү дээ тэр чинь тийм биз. Тэрийг ойлгоно. Тэрийг чуулчд үзэх гэж их очно. Илэрч гэсэн баар саунд нь орж ирсэн. Ямархуу байх юм бол яа гэх юм гээд. Тэгин шүү дээ. Би бас энэ тал дээр бас яг чөлөөтэй үст дээ тий. Оо тийм л юм шиг үлээ. Би энэ юун дээр нөгөө нэг жижигхэн паб дотор бас нэг хоёр ихтэй үнэлцэж байгааг харсан. Бүжгийн талбад нөгөө хүмүүс үжилж ийсэн чинь голдмон үнэлцэж хийлээ. Гэтэл би бодоод идэмээ тэгээд яг хүн хүний харь хандлага өөр л баха л та зүгээр тэр хүн ижил хүүстэн байгаа л үү тэр тэгэл бид нарт л ягаал намайг ирээл ингээл оролдоол татаж хангахгүй л болов би бол нэг надад бол дургуцаад хам надад одоо тийм найз мэз бас байдаг байхгүй. Тэгээ тийм болохоор би бол тэрийг тэр хүний л амьдрал шүү дээ. Тэгэл өөрийнх нь сонгосон зам тийм ч дээ. Төрөлхийнч байна уу, олдмолч байна уу? Тэр хүн одоо нөгөө нэг араа даана гэдэг шиг өөрөө өөрийнхөө юмыг хариуцаал явж байгаа юм чинь өөрөө мэджил байгаа шүү дээ. Тэгээ тийм ч надад уу саад болоод байгаа юм аа зүгээр. Тэгтээ яг ингээд ирээд намайг оролдоодох юм бол бас нэг өөр шүү дээ. Тийм биз дээ. Тэгтээ хэзээ ч оролдохгүй. Хэзээ ч оролдохгүй. Харин тэрэндээ л гол нь байгаа байхгүй юу? Тэгэхгүй намайг ингээд зүгээр бүжгийн талбай зогсчихсан чинь л энэ тэндээс илж мэлээл ингээд татчих ангаагаад байгаад бас би уурлаа шүү дээ. Тийм үү? Би чинь зүгээр энгийн хөө чи инээ тэрэ гэд хэрүүл урвал хийм үздээ яа гэж. Тий. Тэгэхгүй зүгээр тэр нэг өөр хоёр тим хүн тэгсний төлөө мөлөө болвол надад бол тэр нэг юу санагдаад ийм юм аа. Тэрэнд нэх одоо тэгэж ач холбогдол өгч тий. Тэр хүн л тэр амьдралаараа амьдрахаас тэр хүний сонголт юм чинь тэрийг бас бид нар хүндлэх хэрэгтэй. Тийм бай. Ямар бидний амьдралыг орж ирээ бужигнуулаад чи намайг хартсан юм чинь чи ижил хүстэн бол гэдэг байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Өөрийнх нь л амьдрал өөрөө л мэдж хийдэж байгаа. Тийм. Тэр тал дээр бол над тийм байдаг. Энэгээр бол бас тийм чөлөөтэй юм шиг үлээ. Би бол яг сайн мэдхгүй байна. Ямар ч юм тэр баарын дотор тэр нэг бүжгийн талбай дээр хоёр хүн үнсэлцэжсэн жил хүмүүс нэг гайхаж майхгүй юм байлээ. Тэр би л гайхсан ба анхаарал. Манай би бас үгээр гайхсан ба хэвээр тийм. Би яг анх би нөө яг тийм хараагүй юм чи энэ дээр нь. Аха. Аха шатар бууж авсан чи хоёр нөхөр өстө балж ирсэн. Нэгдгээ хараад амар гайхажсэн. За энэ чи өстө ийл ингээд аваад хайт юм байна да л гэж бодоод тэгэл. Аха зүв зүв. Тийм л юм л бас. Анх энд ирээд нөгөө машин байраа ураа гэж явчих. Яг тэр нөгөө цэнхрүүдэн гутмаас хоёр цэнхэр аваа суулгадаг байхгүй. Тэгээ нөгөө хоёр ч оолч байл үнсэлцдэм байгаа. Оо шүү дээ миний нар нуруу гарчин зүгээр ингээд. Хамаг үсгэж цаавар дургуу өрөө бүгдээ даасаад явдгүй ч юм уу. Дууги сонсмарг байгаа гэдэг. Хөгчмөө чангалт цаад байна. Одоо л мүүс төвчихсөн. Тахаа шүү дээ. Тэгээ бид нар өнөөдөр яасан л болоод юм билээ тий. Тийм. Тэр хүний л юм юм шиг одоо тэгээ тэрний бурууч гэж юу аах гэдэг зайл. Тийм л юм байна лээ тий. Уу зайлууч юу аах. Зүг зүг. За тэгээд энэчнээс хамгийн гол одоо үзэгч сонсогчтой хэлэх гээд байгаа юм нь юу вэ гэхээр бид бас яг төрөүний төвшөөгийн хилдгээр нөгөө нэг алкохол хэрглэж явах үедээ тэр алкохол хэрглэж байгаа тэр бүтээгдэхүүнээ тий бид тэр ингээд согтё тгий тий гэт бошуухан дасраад ингийн мингий гэж бодхоос илүүтэйгээр стрессээ тайлахад найз нөхдөдөө уулзаж сайхан юм ярьж тэ ингэж стрессээ тайлахад гол одоо төлөв болгож тэр алкохол нь мэдээж алкохолын хэрэглээ байхаас өөр яах залуу насан тийм үстэ а гэхдээ тэрийг зөв хэрэглэлт сураасаа эргээгээд нөгөө энэ европын шиг н Америкууд шиг тэ эргээгээд пенгийн даадаг өөрөө өөригээ даагаа явчдаг тийм бэжэж бид нар энийг одоо тэгээ өөрөө би өөрийгөө зөв боловсөн хэргэлдэг гэж үзээрээ. Тэгэхгүй бол манайхан чи юу юм тухайн төрлөгөө нэг жоохон согтоол, нэг жоохон гал ам нь алчхаараа хүн болгоно ингээл нэг өөрт нь нүдэнд нь багтаал те хамаг булчин гарт нь орчоол ингээл нэг тиймэрхүү мажиглагдаад идэх байхгүй.
Тэгээ тэр бол үнэндээ хөндлөнгөөс харахад үнэхээр муухай харагддээ шүү. Ста хамгийн хогийн ирэх хүн тийм харагддээ шүү. Надад л тэгж харагддаг тий. Тэгэд энд бас нэг сони би олж харсан юм яа гэхээр манайхан ч нөгөө Клапас Каракуро явдаг шүү дээ. Энд чинь болохоор Каракуро гэж байхгүй бүгдээр нөгөө пицараа гоё юм. Тэгээд хамгийн гол чухал юм нь болохоор тэр сүү уудаг байхгүй бид нар. Аа за. Ерөөс их ч уусан бай, бага ч уусан бай тэг. Яг ингээл баар тараал нөгөө дэлгүүр лүгөө ингээл орхоч чинь нөгөө сүүн үүдэг чинь ихний хөрөгч нь ихний юмэд үрэ гэсэн байгаа юм чи. Далаа нөгөө жижиг жижиг гэсэн үү? Нөө за. Яаг юм гэсэн чи ерөөс хор тайлдаг гинэ. Уусныхаа дараа сүү уух юм уу? Тий. Яг шоут доо тараал унтхийнхаа өмнө ерөөсөө. Оо мэдмээр юм байна тий? Тий харин мэдмээр юм байлаа харин. Нэг стакан сууч гэх тэр нь яг нэг стаканаас савлаа ицсэн нэг юм сүүнүүд байгаа хөх. Тэгэл бүгдээрээ тэр сүүгөө уугаад гэрте ороод унтаад. Аа. Тэгээ хорийн гадагшлуулдаг гинэ. Тэгэхгүй бид чинь нөгөө ахиа уугаад тэр илгч нь унтчихэд нөгөө архи шингээгээд одоо хордно шүү дээ тийм ээ. Аа. Яг нөгөө сүүчнэрээ хордлоо тайлдаг гэдэг юм шүү дээ. Тийм. Тэгж яриад байдаг тийм ээ. Хорийг ингэж гадагшлуулдаг. Тэгэхээр маргааш өглөө нь босоод одоо шатдгуу ч юм уу эсвэл одоо яад юм. Дээрс нь ерөөсөө уудаг хүн болгон дандаа ус. Эсвэл нэг инсталт зүүн талаа нэг шот байсан, инсталт нэг фьюрус байсан гэж явж байгаа байхгүй. Бараг нэг шотнаас нэг балахад дараас нь фьюрусаа хоёр балахж байгаа байхгүй. Тэгэхээр алкохол ус хоёрын хэмжээг л ерөөсөө тааруул яваад байгаа шүү. Хүмүүс маний чинь нөгөө алкохолыг хэтэрхий хэрэглэждэг. Шингийн юм баг уучдаг болохоор нөгөө алкохол чинь биеийн дотор ороод хамаг шингэний чинь өөрөө уугаад тэгээ маргааш нам атаж өгөх гэж толгойн галзаад байна тийм. Айдр болохоор ер нь бүх юм тэнцвэл яваад байгаа байхгүй. Тийм байх. Нэг талаа араас нь хоёр одоо балахдаг юм. Тэгээ хамгийн сүүлд нь орой унтахдаа сүм уугаад байна шүү дээ. Бас анзаарсан юм тэр байгаад байгаа байхгүй. Тэг их тэднийг дагаад одоо бид нар ч бас тэгдэг болчиход. Ой чи нэг сүмгээ уучих гэж. Тийм. Хай да уусаа явал уусаа явал урт чи зүгээр Red Bull Cola гэдэг юмш одоо л тэгвэл уус уус уух гэдэг. Гүнээрээ сайн бол одоо сүмгээ уугаад хас яах вэ? Тийм шээ харин. Бас тийм юм их анзаарчихсан. Эдгэр бас архиг айгүй ихнтэй хольж ууд юм лээ тий. Энд бол айгүй их тэгээд байгаа шиг харагдаад тий. Orange Soft Malt-тай архиг хольж уудаг. Нөө нэг юутай Orange-ны юу лээ? Нөө juice-тэй. Juice-уудтай их хольж уудаг. Шууд архи хойлол уучих юм лээ. Тэгээд нөө гаама гааны навч мавч хийж агаад тэгээд Red Bull бас хойлол уучих юм л. Бас нэг юм байна. Одоо ингээд сая ингээд бас нэг Монголд очиод ингээд за намайг байх үед ч бас байсан л та. Бас нэг ингээд нэг ууж байгаа, идж байгаа, тий? Шоуж байгаа эдрээрээ манай монголчууд чинь нэг залуучууд эдрээр нэг жоох зэндарах гэдэг нэг тийм ажиглагдсан байхгүй. Одоо авч байгаа ахиараач гэдэг юм уу, тий? Ер нь та нарын наа байга газар шоуж байгаа залуучууд ер нь тэгж явах юм уу? Ийм байна. Хаасаг. Байна уу, тий? Хаасаг. Энд бол ялангуяа одоо бүр хүмүүс зэндаархаа бүр газар газараар зэндаарах юм. Одоо энэ юу гэх юм яг энэ даунтаун хэсгтээ болвол 30-40 насны мөнгөтэй хүмүүс ийш орно гэж. Оо за. Аа жоохон хотоос захруугаа хүмүүс Мексикод ордог тийм. Аа дөнгөжлөө яг нэг хотынхоо яг нэг гоё хэсэг байна шүү дээ. Одоо нэг далайн ирэм хэрэгтэй тэр хэсэгт болохоор дандаа нөгөө цагаан залуучууд октод ордог. Үнэтэй юм байдаг. Тэгээ яг тэр дотроо үнэлгээ нүртэл ингээ ондоо амар зэн. Энэ Америкч бас хичнээн наана анги нөгөө айл сүмгөр ялварлахгүй гэдэг мөртлөө яг дотроо бол бүр амар мий өгч идэг байхгүй юу. Айл сүмг. Яг нөгөө харуудын шоуд гэдэг хэсэг гэлтэй. Тийшээ бол баг хүн очиж халтур хийхгүй шүү дээ. Бид чинь тийш очихгүй. Яг л нөгөө буудалтай бичнээс тань. Өчлөлд барих уу гэдэг. Нүдтэй. Уу яг нэг хүн аван л дээ авахтаа л гэж явах юм дарамттай байгаад үгүй байхгүй юу. Харууд ч. Дээрээс нь сохтуу, дээрээс нөгөө юмнуудаа хэргэлцсэн тий. Баахан хар тамхинуудаа хэргэлцсэн тий. Сохтуу. Тэгэл хичнээн ингээ буу тулгаа мөгдгөрөө үгүй ч гэсэн илэр чинь цаагаараа нэг юм базуртай байгаад байдаг байхгүй. Тэгэхээр хүмүүс очиж ажиллахайгуу дурггүй. Тийм байх тий. Тэг бүр нэг анх штэ би бас яг тэр харуудын хороолд мэдхгүй ажиллаж байгаа л орой баар тарахаа хүн аваад явахгүй. За. Тэгсэн чинь яг нэг өндөр том хар бууж ирж байна. Аа нэ хайр суудаг юм болохоо би уртлынхаа суудлыг ууршлуулчихгүй дээр чинь хайр суух юм чи. Аа. Тэгээд минд ус мэдээл тэгээд байсан чинь яг суухтай авчихлаа хөө гэж нэг тэгтгий. Аа. Тэг чи өөртөө яач вэ гэж зүгээр үгээд ингэсэн чинь нөгөө буун авчих ташаанд нь тулцсан. Аа.
муугаар гаргаж ирж байгаа байхгүй юу? Аа. Тэр үед чи листэж ийхээ би ч одоо нөгөө айгагүүр айдгийг байна. Зүү байна. Хил ус мэдчихгүй хата яана гэж зүгээр. Нөгөө чи намайг тайвшруулад байна. Зүү зүү энэ нэг нэг сулцлаа энэ тэрэг. Аа. Тийм амир юм бол. Тэгэхээр яг анаа чи бүү бол хууль ёсны хэсэг тий. Хууль ёсны хэсэг. Тэгэхээр тэр харуудын хэсэг нэсэг болвол шоудл модл болвол яг ингээд амир ясгаа. Аа. Тийм бай. Аа. Энд бол яадгийг би өөртөө мэдэхгүй байна. Аа. Энэ нөгөө баар маарн ажилтгийг залуучууд идэв тэднэр л их сайн мэддэж байгаа. Гэхдээ би бол өөртөө яг яаж авч ууж идэтгүү. Намайг тэр ресторанд ажилтдаг байх чинь угсаа нөгөө нэг уух юм нь яг нөгөө зардаг юмнууд нь яг юутай байдаг юмнууд одоо арих, пив ч гэдэг юм уу, виноч гэдэг юм уу тий. Тэгэл хүмүүс сахиалахаар нөгөө нэг дуртаа дуртаагаа авч ууж идэх юм уу, тийм л байсан байх. Тийм, тэгэхээр ш яг ингээд кино астер кино боолоор нь зардаг үг юм ахи. Юугаар нэ? Одоо шилжүүр нь. Астер кино австрал гэсэн үү? Австрал л ойж магадгүй баха. Энд бол шилээр нь зарж идэх штеп дүрмөлгүүрт. Тэгвэл австрал гэсэн баха. Тэг хүнд хэдлээ 100 илүү 200 грамаас дээш үүтгүүч л үнэ. Баарын дотор үздэ. Тэг баарын дотор. А энэ баарын шилээр нь зарж идэх юм билэ. Аа. Тийм баха. Энд бол зардаг шин биш. Аа. Тэгээ миний ажигснаар энэ чи бас яг тийм зэндаархаал те одоо би бол заавал одоо тэтэс тэтэн одоо дэш коронич гэдэг юм тийм юм уудаг муудаг ийм бааранд орохгүй морохгүй гэсэн тиймэрхүү юм арай баг байдаг юм шиг надад санагдсан те одоо тэгээд бас нэг ингээд тэр харууд марууд яг өөр тустай харууд юунууд эдгэр ингээд нөгөө тустай ингээд ордог тийм клубүүд бас байна л да. Тэгэхдээ ерөнхийдөө бол ингээд шаруудтайгаа холилдсон л ингээд ажиглагдтээ шүү дээ. Наан шиг нэг арх яадаг гэдэг хэлээд өвшөө. Арх бол энэ чинь бас бүр айхтрах ганцхан газар зал. Тэр ч сони юм биш үү? Оо тэр Амстердам бас байхгүй юу? Яг үгүй. Танах арай жоо өөр багш. Энэ шивэт толгойн ингэсэн юм бил. Энэ чинь бүр саяхан шүү дээ. Чи бүр арх нь бүр бүр айхтар бүр архиндаа итэр чи идүүлээд тэгээд цус ойртолт итэр болоо. Тэгээд энэ улс нь энэ архиг ерөөсө шууд өөр их мэдлэлтэй аваад тэгээд арх зардаг ерөөс ганцхан дэлгүүртээ болцсон. Аа тэгээд тэр нь болохоор сүлжээ. Тий сүлжээ дэлгүүр. Аа тэгээд тэр нь болохоор надад хамгийн их таалагдсан одоо жишээ нь ингээд тэр арх зардаг дэлгүүр дотор одоо пив зарж штэ. Аа тэгэхэд пивийг хизээч хөрөгчөнд зарж болохгүй. А тэр чи ингээ тэр хүнийг одоо уух тэр хүслийн бүр улам бадрааж ийн гэсэн үнтрээс хөрөгчөнд нэг ч одоо пив зарахгүй зүгээр л лангуун дээр байлгах чинь боталтай. А дээрэс нь тэр дэлгүүр ингээ хуйланда бас байдгийн билээ. Арх тамхиг ерөөсөө архийг ерөөсөө сурчилж болохгүй орж ирсэн хүнд боловсрал олгох журмаар та энэ гайныг энтэй уун алкохолыг та ингэж ингэж уух ёстой гэдэг тэр л юмыг сурчилж хэлнэ болохоос энэ их сайхан амттай та энийг уугаа тэгэрэ ингээрэ гэсэн Манайх чинь тий юм байгаад идэв штеп. Тэгдэм бил. Айх таа. Тий, тэгээд бүтэссэн өдөр юу яахгүй ажиллахгүй. Аа, хагсаа өдөр тал ажиллаад, аа тэгээд ерөөсөө 4-өөс 5 цаг гэхэд бүх дэлгүүрүүд нь хаачихсан орой. Орой 4 5 гэдэг үү? Тий. Сонно богоо. Тий, тэгээд арх юу алдахгүй штеп. Баасан юм. Эднийх тэгээд улс нь өөртөө энийг нөө мэдлэлтэй авцсан учраас тийм чанга. Тэр бас амар шийдсэн байгаа ч тийм. Амар энэ ч гэсэн нэрээ ямар амар юм бэ? Тийм. Тэгээд энэ ч нөгөө байга гадаа сони юм билий. Аа, юуны дэлгүүрүүд нь болохоор хүнсний дэлгүүрүүд дээр нь болохоор пив зардаг. А гэхдээ тэр алкохолных нь хэмжээ нь ерөөсө 3.5-аас доош. Тийм. Тэгэхээр тэр бол өөрөө согтоно гэсэн юм бол тийм амар өндөр согтлолтонд бол аваачихгүй гэж үздэг юм бэлээ. Энд бол чөлөөтэй байх шиг байгаамаа. Гудамж мудамж энэ дууж болно. Хоройтой биш. Тэгээд нөгөө дэлгүүрүүд хүнсний нөөс сүлжээ дэлгүүрүүд байдаг шүү дээ. Тийм дэлгүүрүүд 7 8 хүртэл ажиллана. Тэгээд тэд нар чинь бүх алкохолны төрлийн бүх юм зарж байгаа юм чинь. Тэгээд тэд нар хаасны дараа колонкууд. Колонк шиг шүнжэнгээ ажиллаж шүү дээ. Колонктороос алкохол зарах уу? Зарна. Арх, тамхи Аа тэгээд нөгөө нэг кофе мофи нэг жижигхан зарим нөгөө нэг нарийн боомоо ч юм уу эсвэл зарим нөгөө сүлжээ дэлгүүрүүдийн колонкууд байдгиймүү эсвэл тэр колонктой сүлжээ дэлгүүрүүд
гэрэлцэн байдг юм уу, тэдний нэртэй. Тэгээ тэрэн дотор нас нэг бага хэмжээний бараа зардаг хгүй юу. Хүнсний одоо нэг юм уу, чипс мипс, одоо нэг замын өнчнөө замдаа идэж уух нэг жижиг санжиг юм байдаг шүү. Тийм тийм юм юм зардаг. Тэгэхээр оройд илгүүрүү таачих нь бол колонкоос очиж пим мип ч юм уу авч болдог. Тэгээ эднийх чинь нэг гудамжинда 20 байхгүй л тий. Хамаг ууж болно. Хамаагүй хаа ч хамаагүй ууж болно. Одоо тий сүүлийн үед гоё юм шиг. Сүүлийн үед энэ нөгөө юун дотор метрон дотор хөргөлцсөн байлээ. А юм уух гэсэн юм уу? Оо, жинка хамаагүйсэн сая 19 оноос 19 оны 1 сараас байна уу? Би одоо яг санахгүй байна. 18 оны сүүлээс ч өнөө хөргөлөөд юунд метрон дотор алкохол уух, тэгээ ер нь ууж идэх зүр юм юм идэхийг хүч бүгдийг нь хөргөлцсөн. Оо, шивэл бас тэгдэм байлээ. Бүр юм идчих болохгүй. Нийтийн тэнд бол саяханаас тийм болсон. Тэгээд нөгөө нэг метро дотор баах нөгөө шилэнээр нь юм наацсан зэйлээ. Тий. Эхлээд нэг чиглэл, нэг нөгөө нэг өнгийн метрогийн тийм болгосон юм. Тэгсэн чинь одоо нийтэрэл тийм болцсон юм шиг үлээ. Тэгэхээр зүш энэ чинь өөртөө сайхан өглөөний цандаа л пими уугаал явж идэг байсан шүү дээ хүмүүс нь. Тэгээд би бас нэг юм асуучих уу? Шоу гэж юу яасны? Одоо жишээлбэл алкохол гэж одоо шоу төстэй алкохол гэж нэг төрлөө ахаад энэ мацуулах бодис гэж нэг вип гэж нэг юм байгаад байгаа шүү. Одоо энд олонгууд нэг Калифорни мөч сая 2017-18 оноос ч хойш нөө вип нөөс гэдэг юм чи хөглөн зөвсөрч уучаад вип бизнес нөөс шоу гэдэг үгтэй ингээд одоо байнга холбоотой байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр танаа энэ хоёр улсад бас одоо яадаг юм бол Энд бол чөлөөтэй юм шиг байлээ тэр өвс. Тэр шинэ муухан өнөртэй шүү. Хойлороо тий, хойлороо зөвшөгдсөн үү? Харин тийм юм шиг байлээ. Зүгээр нэг баг хэмжээний нэ өөрөө хэрэглэхийг авч явж болно гэсэн гэж би санаад байна. Би зүгээр яг нарийн нь мэдэхгүй байна. Тий, тэгэд сонсч ирсэн юм. Тэгэхээр гудамжинд явж байгаад миний урдлын хүн ч гэсэн татцсан явж идэх шүү дээ. Яг ингээ аамар 40 нэг муухан өнөртэй шүү. Тий. Амар өнөртөл эсвэл бол энэ тэн цууцсан залуучууд яг шоуны шоутой бол бас холбоотой шиг үлээ тийм өвс мөс татах бол аа тэгээд тэрнээс гадна нөгөө нэг ийм аа ямар тамхи гэдэг юм бэ? Утаа тамхи гэдэг юм уу юу гэдэг нөгөө ингээд нэг электрон тамхи гэдэг чинь нэг амар утаа гаргадаг нөгөө тамхинаас гаргадаг гэд яагаад идэг? Тий, тий. Тэр шиг тийм өвс үүд юм биш үү? Электрон Тэг, дотор нэг тийм нунтаг шиг юм ийдэг. Энэ миний таньдаг нэг астр залуу тэрийг татдаг, хэвгүй. Тэг, тэр тэгээд ажил мэжил дээр татчихдаг. Надад л амар тайлбарлал яасан. Санаа зовсон мөхөө надаас. Тэг, янгууд нөө би ч өөрөө тийм юм юм хэрэглэхгүй болохоор нөгөө чи миний хажууд ингээд тамиг татъя гэдээ яачаа тэгээд тэрийг татаадснаа. Тэг, энэ яат ингээд би ажил мэжил дээр ч хамаагүй татчихдаг. Энэ ингээд нөө мансуурдгүй байдггүй гэдэг чинь өнөр нь анцгүй байдаг шээ. Тэгэл надаа нөгөө нэг Мансуурлынх нь химжээ мимжээгийн тайлбарлаж өгөөл. Энэ одоо ингэж яадаг маадаг гэдэгэл би ч бол тэр миний сонирхоочгүй тэр хүний нэх буруугаар бодож модооч гэх нөгөө чинь л надаас жоохон санаа зовсон баг. Тэгэл айгуус хөрхий тайлбарлаж өгөөл. Энэ ёстой яг ийм хууль ёсны мосны гэж өөрөө тэг тайлбарлаадсан. Тэр бас ийм татдаг байт юм билээ нөгөө нэг ийм конот тарж байгаа л ингээд идэг нэг юу гэжтэй. Тийм. Там шиг юм тийм тэр Тийм бас байд юм билээ. Энд бас зөндөө байна. Энэ харууд их зарна. Энд болохоор 20 төм байлээ. Айхтар тий маш чанга юм байлээ. А тэгвэл би үр трийг бүр гайхад болохгүй гэдэг. Одоо зард борлуулахад хорцсон байгаа юм. А тэгсэн мөртлөө хэрэгжилж байгаа үнд нь болохоор хүний ирэх гэдэг байхгүй. Би үр трийг гайхад. Одоо тэгээд одоо цагдаа байруул яах юм? Хүний ирэх гэж явуулчих юм уу? Одоо хэрвээ сүлжээ хууль зөрчсөн мэн одоо шорондоо орох юм. А цагтаа магтаа бариул мэдээж хамгийн түрүүнд тэрэг бол шоронд хийхгүй л дээ сургалт нь сулхт юм билээ. Тий. Эднийх чинь нөгөө тэр одоо хар тамхичд юу өдрий чинь манай монголчууд болохоор ингээд одоо энэ хар тамхинд орцсон тийм юу нэг усууд чи гемт хэрэгтэн гэж үзээ шоронд хийгээ тэр чинь тусгаарлаа тий. Ингээд идэг. А эднийхэн болохоор хар тамхичтай болохоор гемт хэрэгтэн биш. Энэ бол одоо өвчтөн гэдэг үүднээс нь үздэг юм билээ. Тэгээд тэрийг шууд эмчилгээнд явуулаа сэтгэл зүйн одоо тийм юуны зөвлөгөө мөвлөгөө яагаад хор уршигын ойлголт өвчтөн гэдэг талаас нь үздэг юм байлаа. А тэгэд зард борлуулах
тийм юм дээр бол бас маш хатуу хоройтой, маш чанга хуультай. Тэрмтэн л их тэмцээд юм байна шүү дээ. А тэгэнгүүтээ өөрөө хэргэлж байгаа одоо жишээ нь тарж марж байгаа ч гэдэм юм уу, эсвэл татаад байж байгаа нөхцөлд бол тэгэхэл энэ хүний эрх. А гэхдээ энэ хүн бол одоо өөргөө бие авч явах чадвартай байна уу, тэр мэнэс нь хамаардаг юм бэ л дээ бас. Ямар гэж болох вэ тэгэхээр одоо. Сонин байна. Ёстой идэшгүй болсон юм гэдэг. Идэшгүй болсон юм чи одоо яах вэ? Чи өөрөө мэдгэж байгаа юм шиг. Тийм. Би үр тэгэд гайхаад байдаг шүү. Эднийх чинь 10-д нөө насан туршигийн хүүхд тамхи татаж болохгүй шүү дээ. А тэгэнгүүтээ насан туршигийн хүүхдтэй ингээд тамхи зарахыг хориглоод байгаа. Тэ чи худалдан борлуулах юмыг хоригчлаад байгаа. Дэлгүүрэн ч зарахгүй. А тэгсэн мөртлөө нөгөө жоох бацаанууд чи ингээд тамхи татаа зогсож явахд яахчихгүй. Яг түгэ тэр худалдаж аваагүй гэж байгаа хөөхгүй. Тэр өөрөө ингээд сонголтоо хийгээд татчихж байгаа гэдэг. Намайг ирсний дараа би бас харсан шүү дээ. Нөгөө хар тамхиндаа мал суурцсан гудамжинд нөгөө явж чадахгүй хан түшээд явж байгаа хүн харсан, мөлхөөд явж байгаа хүн харсан. Тэр зүгээр явж л үт юм л шүү дээ. Би нэг хүн мөлхөөд явж байхад нь хажуугаар нь цагдаа гараад явж байгааг харсан. Тэгээ нөгөө яг тийм хэргэлдэг хүмүүс шиг ингээд амтчих хүн билээ шүү дээ. Хүн харахад нөгөө бүр юм гудамжинд гарцсан гэж хэлэхгүй юу гэхгүй одоо бүр яг юм нөө тэрнээс хараат болцсон. Тийм хүмүүс тэгэл явж л байдаг юм лээ. Тэгээ илэр бол өвчтөн гэж үздэг юм билээ. Тэг манайхан бол тийм гэсэн энэ бас нэг тийм үздэг байгаа шүү дээ тий. Төв мөвтэй юм байлээ. Тэгээ тэрэндээ нөгөө нэг улсаас энэ бичиг хийгээд өгчдөг. Тэр бичгээр нөгөө эдрийг баг багаар нөгөө тунгийн доожийн багсгаж гаргах тийм юм болдго юм уу да. Би тэгж сонссэн. А тэгээ тэргээрээ өглөө эрт аптекууд үүдэнд очролцсон зогсчихэд юм тийм хүмүүс. Тэгээд нөө аптекаас тэр бичгээр ийм авт юм биш. Одоо тэр нөө нэг одоо бодвол одоо хар тамхины ойлцтой юм юм байх болов юу байх бол. Тэр бас нэг өөр төрлийн тайвшруулалт тэрийг мартагнуулдаг л тийм юм байгаа хэл та. Тий, нөгөө нэг их хүсэж байгаа юм ин одоо нэг багсагдаг ч юм уу мэдэхгүй одоо би тэгжэл ойлгосон хүмүүс тэгжэл ярьд юм байла. Ямар ч юм тийм хүмүүс аптекийн гад аюу хойжулсан зогсчихэд юм бүр хар уураар онгохоос өмнө. Тэгээ эднийх чинь тэр нэг 10 жилийн хүүхдүүдийн тэр боловсралт нь энэ хар тамхины хор уур шиг тий. Тэгээ ийм ийм төрлийн хар тамхинууд ингэж хүнийг мансууруулдаг гэсэн тийм бүр тусгай сургалт юу гэдэг юм тустай хичээл ордог юм бэл. Тэгэхээр чинь тэрнээс л одоо сэргийлээ л байгаа хгүй тэр багаас нь. Эндэр гэхдээ энэ Европ, Америк энтер бол айхтар туршлага байгаа хэл та эднэр чи өөрснөө тэрэнд ороод балраа тэндээсээ өөрснийгөө аваад гараад одоо яатсан тийм олон жилийн туршлага практик гэж юм байгаа хэлтэй эднэр. Тэр манай Монголд бас яг энийг л хэрэгжүүлмээр санагдаад байгаа хгүй. 10 жилийнхэн боловсролт нь те энэ хар тамхитай холбоотой энэ хар тамхины хор уршигын талаар ямар ч хичээл, ямар ч тийм сургалт хичээл ордгүй гэж шууд хар тамхи ингээд мэдхгүй ингээд орцсон хүн хичээ бол гинт хэрэгтэй маа гэд барай л те шууд ингээд хорж мороод бүр тэрдэг 10 жилийн хүүхдээс нь ингээд тэрийг ойлгож хичээлийг одоос оруулж ирэх ёстой юм шиг санагдсан. Энэ харда бас нэг юм юм байна. Одоо хар тамхи гэд ганцхан яриад байгаа ч гэсэн эн чинь дотор маш олон төрлийн юм байдаг юм байна. Одоо өвснөөс ахуулаад одоо юу гэдгийг одоо би яг нэр мэрийн сайн мэдэхгүй байна. Олон төрөл байдаг. Тэгээд эдгээр чинь шийтгэхдээ юу хэрэг хэмжээгээр хэрэгэлсэн бэ гэдгээс шийтгэх одоо нөгөө нэг юу нь би болт юм байна л да. Зүйл ангууд нь одоо тэр чинь нөгөө нэг мансуурлагын хэмжээгээрч байд юм уу? А өөрийнхөө орц найрлагаараач байд юм уу? Тэрийг тийм хэмжээс хэрэглүүл тэгэнч гэдэг юм уу? Би яг нарийн сайн мэдэхгүй байна. Зүгээр ер нь тийм юм бас байдаг юм байна л да. Тэгэхгүй мансууруулах жоохон баг зэргийн ч вэ их зэргийн ч вэ мансууруулах үйлчилгээтэй л бол хар тамхи хэрэгэлсэн гэж хорихгүйгээр яг юуг хэр хэмжээгээр хэрэгэлсэн бэ гэдгээс шийдэглийн нь хэлбэр арай өөр болдог ч юм уу. За нэг тийм байдалтай байгаад ах шиг ер нь харагдаад байгаа надад бол. Энд бол тэр зарж борлуулсан тохиолдол бол за тэгэл ёстой уучлаар л болох юм билэ. Тэгээ тэр бол гэхдээ хаас агуулсан юм байгаа хэл та. Хэрэглээд явж байгаа хувьд бол энэ бол өвчтөн гэж үздэг тийм сонирхолтой юм билээ. За за ерөнхийдөө бол дуусах уу подкастаа тий? Тий бид гурав тэгээд хамгийн гол нь бас сонсож байгаа залуучуудад хүмүүст бас ойлголтуудыг тухайн орны тий юунуудын ойлголтуудыг өгсөн байх. Тэгээд хамгийн гол нь энэчнээс бас Монголд Монголд байгаа залуучууд сонсож байгаа залуучууд маань бас нэг зөв талаас нь сонсож үзээрэй. Бид нар бол энэ талыг бол нэг амар сурчсан бол биш. Хамгийн гол нь биднээс өөр газар, биднээс өөр соёлтой залуучууд ингэж
шоуд гэж ингэж стрессээ тайлдаг юм байна. Алкохол хэрэгснийхэн дараа ингэж те үүрэг хариуцлага ухамсарлалтай юм байна гэдэг талаас нь харсан үзсэн. Одоо энд дэс мэдэж гайхсан юм аа л ярьлаа. А тэрнээс биш энд бол сурчжалж энийг бол та нар одоо ингэ хэрэгтэй гэсэн юм бол байхгүй. Тэгээ энийг өөрсдөө бас манай одооний залуучуудаас бас наану цаану бодолтой те юмыг бас нэг өөр юм болгох бас ухамсар сайтай болцсон юм болов уу гэж би хараад идэг. Тэгэхээр бас нэг тэргүүрээ бас нэг сайхан бодож үзээрэй гэдгээр подкаста төгсгмээр. За тойрт бас нэмж хэлчихээр юм юу вэ? За нэг их юм бол нөгөө YouTube дээр YouTube-ийнхаа доор комент үлдээгээрэй те. Аха. Одоо дараа дараагийн юм дээр уншихаар боллоо шүү дээ комментуудаа. Тийм. А хоёрдугаар гэх юм бол энэ залуу хөтөлбөртэй те нэг хандаад үг ихтэй ямарваа нэгэн асуудлыг шийдэлтэй. Энэ асуудал тэр юуны гаргалгааг олоход эрүүл ухаанаар шийдэж байгаа гэх тээ. Архитектик бол үдээний дэж ажиглалтаа үйлчлэл хүртдэг тийм ундаа шүү дээ. Тэрнээс чинь манайх чинь нэг жоохон хэцүү юм болоод стресстэй л ирэхээр архиудаг. Тэр уусан архиа хин нэгэнд гаргадаг тээ. Тэгэхээр зүгээр л ажиглалтаа байгаа үедээ л одоо тэр архитектик зүйлийг ууж байгаа. Бити архиучаа шийдвэр гаргаж байгаа бол гэж хэлмээр байна л да. За манай төвшөөгөө. За миний хувьд одоо тэрэл тэгж хэлмээр байна да. Манай залуучууд ер нь бол гоё одоо гоё л болж байгаа. Улам л гоё болно. Улам гоё бол ороо л гэж залуучуудаа хэлий. Юм болгон дандаа муу байна гэж байхгүй шүү дээ. Залуучууд ер нь жил ирэх тусам гоё л болж байгаа. Одоо ингээл интернетээс ч юм уу тес бол уулзаж уулзаа ингээл уулзаж танилцаал харж яхад одоо ерөн сүүл үеийн залуучууд аюу гай болж байгаа. А тэргүүрээ бас урдныхыгаа ч үүсгэсэнгүү. Урдны залуучууд гэсэн бид нар бас ухамсартай шал өөр төвшин залуучууд байгаа. Бүх залуучуудаа амжилт хүсье л гэж хэлээ. За за. За ингээд дараагийн сэдвэр бас бүгдээр бас төвшөө подкастараа үргэлжлэе гэж бодож байна. А тэгээ та бүхэн бас сайн комент бичиж бид гурвын ярьсан дээр хамгийн гол нь дуустал нь сонссныхоо дараа бас комент бичиж өөрийнхөө сэтгэлдэг үлдэрэ бити дөнгөж ихлүүлчихэд ч гэдэг юм уу дундаас нь юу ячаад те дутуу ойлгочоод ингээд бити комент бичээрэй те. Тхиим бол бас бас нэг арай өөр тал руу ирэхчих болов гэж би бодож байна. Тэгээ юмыг дуустал нь сонсчоо. Тэгээ дуустал нь юмээ хийчээд өөрийнхөө дүгнэлтэд хийж агараа гэж хэлмээр. За дараагийн подкастаар уулзъя. Баяртай. За баяртай.